Тэд хэлний ансын зан сургалт. Сайн бацааны үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хятад хэлний анхан шатны хичээл эхлэхэд бэлэн боллоо. Үгийн сангийн 5 дугаар хичээлээрээ бид цан тин цайнар боё цагийн газар хаан байна вэ гэсэн сэдвийн хүрээд шинэ үгсийг хамтдаа сурсаа. Эргэн нэг санцгай. Цайнар. Тэр хаан байна вэ? 对不起, 我不知道. Учлаарай, би мэдэхгүй. 没关系. 再见. Зүгээрээ, баяртай гэх мэт үгсийг үтсэ. Ингээ анх шатны үгийн сангийн 6 дугаар хичээл хэлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийнхээ хичээлээр бид чөлөө цаг гэсэн сэдвийн хүрээнд чинь үсгийг хамтдаа сурах болно. Та бүхэн хичээлдээ идэвхтэй орсон бичлэн дэлгэцтэй бэлдээрэй. Бидний үзэг эхний үг бол чү. Чү. Монгол хэлнээ явах гэсэн утгатай үйл үг байна. Дараагийн үг бол ёо ёо. Ёо ёо. Монгол хэлнээ сэлэх гэсэн утгатай үйл үг байна. Үдсэн шинэ үгсө холбож хэрэглэвэл чү ёо ёо. Чү ёо ёо. Сэлэхээр явах гэж хэлэх нэ. Дараагийн үг бол зэмэян. Зэмэян. Монгол хэлнээ ямар вэ гэсэн асуух төсөөний үг байна. 天气怎么样? 天气怎么样? 오늘 орчуулбал цаг агаар ямар байна вэ гэж хэлдэг байна нэ. Энд чи энд орсон 天气 гэдэг нь цаг агаар гэсэн утгатай нэр үг байна. Дараагийн үгийг хамтаа арцгаая. 有意思. 有意思. Сонирхолтой гэсэн утгатай тэмдэг нэр байна. 很有意思. 很有意思. Маш сонирхолтой гэсэн утгыг илэрхийлдэг байх нэ. Дараагийн үг бол тай. Тай. Монгол хэлнээ хэтэрхий, тун, дэндүү гэсэн утгуудыг илэрхийлдэг тэмдэг нэрийн өмнө хэрэглэдэг үг байна. Тай ванла. Тай ванла. Дараагийн үг бол шихоу. Шихоу. Монгол хэлнээ цаг үе гэсэн утгатай нэр үг байна. Шама шихов чү. Шама шихов чү. Хизээ явах гэсэн утгатай үг болох нэ. Шихов буюу цаг үе гэсэн үг маань шама буюу юу ямар гэсэн үгийг урдаа авч шама шихов хизээ гэсэн асуулт төлөөний үгийг үүсгэж байна. Тэгвэл хизээ гэсэн асуулт нь цаг хугацаа заасан ямар үгээр хариулж болохыг хамтаа харцгаая. 昨天 昨天 өчигдөр 今天 今天 өнөөдөр 现在 现在 яг одоо 明天 明天 маргааш гэсэн өгнүүдийг ашиглаж болох нэ. Хятад хэлний ансын зан сургалт. Дараагийн шинэ үг бол ёо. Ёо. Монгол хэлнээ би, байх, тагс утгуудыг илэрхийлдэг байх нэ. Жишээн дээрээс авч үзье. Ни ёо шижэн ма? Ни ёо шижэн ма? Чи завтай байна уу гэж хэлдэг байх нэ. Энэ жишээн дээр орсон шижэн гэдэг нь цаг хугацаа гэсэн утгатай нэр үг байна. Дараагийн үг бол шуо. Шуо. Ярих, хэлэх гэсэн утгатай үйл үг. Жишээ хамтаа харцгаая. Зай шуо ий пиэн. Зай шуо ий пиэн. Дахин нэг удаа хэлэх гэж хэлэх нэ. Энд чинь дорсон пиэн гэдэг нь удаа гэсэн утгатай. Дараагийн үг бол дачу. Дачу. Бөмбөг толгох гэсэн утгатай үйл үг байна.
жишээ хамтаарцгаая. Woman дачо хаума. Woman дачо хаума. Үнийг орчуулбал бүгдээрээ бөмбөг тоглоё болох уу гэж хэлэх нэ. Дараач юу вэ? Бао чэн. Бао чэн. Харамсах, ёс алдах гэсэн утгатай. Хэм бао чэн. Хэм бао чэн. Үнэхээр харамсалтай гэж хэлдэг байх нэ. Дараач юу вэ? Кумпа. Кумпа. Магадгүй гэсэн утгатай. Кумпа бушин. Кумпа бушин. Магадгүй болохгүй байх гэж хэлдэг байх нэ. Энэ жишээнд орсон шин гэдэг нь монгол хэлнээ хийх, үйлдэх, болох гэсэн утгыг илэрхийлдэг байна. Одоо бүгдээрээ үтсэн шинэ өгнүүдэд ашиглаж өгүүлбэр зохиоцгоё. Эхний өгүүлбэр бол 昨天的天气怎么样? 昨天的天气怎么样? 우니가 орчуулбал өчигдрийн цагаагаар ямар байв гэж хэлэх нэ. Дараагийн өгүүлбэр бол 今天的天气很好，我们去游泳好吗？ 今天的天气很好，我们去游泳好吗？ 오늘은 차가가 마시 사이한 반 북대를 실태려위 볼호 따라 쪽을 불어 太好了什么时候去 太好了什么时候去 되게 희재야 호기지 힐대와한 现在去可以吗 现在去可以吗 어떠야위 볼호 따라주 өгүүлбэр бол 明天您有时间吗? 明天您有时间吗? Маргааш та завтай юу? 따라주 өгүүлбэр бол 对不起,请再说一遍. 对不起,请再说一遍. 우치라라 дахин нэг хэлж өгнө үү? 따라주 өгүүлбэр бол 很抱歉,明天我很忙,恐怕不行。很抱歉,明天我很忙,恐怕不行。 마시 харамсалтай байна, маргааш би завгүй, магадгүй болохгүй байх гэж хэлдэг байх нэ. 혀드 틀니 아스인 잔 수고할 때 үзэгчдээ ингэд бүгдээрээ нэгэн тасгал ажил хийцгээе. Дараах зургийг хараад харилцаарай гүзэжчээрээ. Тасглаарай. 今天的天气很好 好吗? 太好了 可以吗? 엔 зургийн дээр хүмүүс тоглож байна шүү дээ. Та бүхэн бөмбөг тоглох гэсэн шинэ үгээ ашиглаарай. Гэт харилцаа харцгаая. 今天的天气很好，我们去打球好吗？ 今天的天气很好，我们去打球好吗？ 오늘은 차가가 마시 사이한 반 북대를 явж 뿜뿜 тоглоё болох уу? 우니 하루드 太好了，什么时候去？ 太好了,什么时候去? 우니가 어쩌면
тэгье хизээ явах уу гэж хэлэх нэ. 现在去可以吗? 现在去可以吗? Яг одоо явъя болох уу? Үүний хариуд кэй. Кэй болно гэж хэлж болох нэ. Өнөөдрийн хичээлээр би чөлөө цаг гэсэн сэдвийн хүрээнд шинэ үгсийг хамтдаа сурлаа. Та бүхэн шинэ үгсээ сайтар татчих хэллээрээ. Дараагийн хичээлээр шинэ хичээлийн үйлдэл гэсэн сэдвийн хүрээнд шинэ үгсийг сурах сонирхолтой жишээг үзэх болно. Өдөртөө үргэлжлүүлээд ундраа хэвшин хэлцээ хичээлтэй хамтаагаарай. Боловсрсог телевиз, өөр Монголын одон телевиз хамтран үзүүлж байна. Хятад хэлний